Butterfly. Урд хормогийн унагдаах гიშгэг. Хойд хормогийн хонь хураг гიშгэг. Эдэн хиврэг эзэн мөнх байх болтугай. Аль үнс юм. Ээ, миний хүчин ямар сайхан зогссон юм бэ чи. Та ч гэсэн яста гоё харагдаж шүү. Хөө маань ийм сайхан болцсон багт би бас сайхан болтгүй яах. Хаанаас юм дээлээ? Артын хашааны бадмаагаас хуугаад өмсчлөө. Яста гоё харагдаж байна. Энийг жоохон урдах юм хийж болоог юм уу? Өстө унаг дагаад гიშгүүлэхэд би байнга ингэж явах хэрэг гарах юм дээ. Миний мөнх хүч яасан гоё харагдах. Ингээд ус нь үдлээддэг чухал шүү. Ямар юмдаа үлдээдэг юм бэ? Ээ чин цэрэгт явахт нь нэг торгон цамц сойж өгье гэж бодсон. Миний хүч нь хямарт болохоор эрт өмсч. Ямар нэвтрүүлэгт орно гэлээ? Мэдхгүй миний хүү. Үл мэдэх цэцэг отхон цэцэг түнчлөө юу гэл. Миний хүү тэр цэцгийн сайн түүгээрээ миний хүү. Тэр чи зэцэг төвдгөө мө? Өөр нэвтрүүлэг байхгүй юу? Одоо юу ярих вэ? Миний хүү телевизээр гарна гэдэг чи яста ховор хувцаа яа миний хүү. Энэ олон түмний буян заяа. Энэ сумынхаа бүх хүмүүсийн нэрийг баярлаа гэж хэлдэг юм шиг ээдэ мартаж болохгүй шүү миний. Бүгдийн хэлээд нэвтрүүлэг дуусчих байх та. Аавын тухай асуувал юу гэж ярих вэ? Тэр тухай ээж цаг нь болохоор хэлнэ. Ядаж хаана байдгийг хэлж ичтэй. Тэрийг ч мэдэхгүй байж байгаад өвчих юм байл дөө. Миний хүү. Хм. Шин дэлгэр сайхан ааваа гэж хэлчихэж байл та миний хүү. Ам эвлэхгүй юм. Чи бид нар чадах чинээгээр л туслаад явдаг шүү дээ. Ямар юмны тус байдгийг хар ус угаас өөр юу мэдчих вэ? Миний хөө ядаа энэ. Ямар хэцүү улсууд вэ та аа? Өө цаймаа чанаагүй хуумраа сууж байгаа юм байж тээ чи. Цаймаа яах вэ? Хоёрхан сар арх ууж яваад ирэхийн оронд буурай 5 6 сэлгээ хийцэн байх. Та энийг хайж энэ гол орныг юм боллоо шүү дээ. Хөө маань харин телевизийн нэвтрүүлгээр гарах гэ бид хоёр чинь бүр сандраад яахаа мэдэхгүй болчихоо сууж. Телевизийн нэвтрүүлгээ. Гүн энэ үрчгэр шаруу. Хүү нэр азтай гоо тууч юм ээ. Энэ автобус толгойлчоо нэр. Өөрийн чинь бодвол бөлгөр баг шүү. Үгээд байгаа чи. Нөгөөдгийн торсог минь. Чихий торсгоо Юу яах юм чи адуундаа явдаг юм уу та? Бид хоёр аргалаа тэгээ зохицуулаад тэр телевизийн нэвтрүүлгэнд бэлдээд оруулъя. За за тэг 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 санаа зовлтгоо заяа би энэ доржтой очдөг хоёр юм хувааж уучаа хүрээ тэр нүгэ далга болчихоо нүгэ далга болчихоо. Болгомжтой яваарай та. За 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 за. Тэгээ зүгээр араамдаг ажихнараа чи. Цүг бити. Таныг бодоод тисчих болохоос цохиод унгаач шүү би нэг. Миний хүү уртаас нь бити хамаагүй юм ярьж байл та. Чи бид нар хоёулаа зодуулна шүү дээ. Тэгэл ус нь үдлэхий ямар юм даа үлдээдгийг. Миний мөх хүч ямар ч том болсон юм бэ? Том болгүй гэдэг үдий 10 нас хүрчээд багч. Хүүгийнхээ сайн сайхан явахыг хардаг заяа байдаг юм байна надад. Ий миний мó. Шааргар хүү хаана байна миний хүү? Аль вэ чи түнжин толгоон дээр нь үнсэн. Болооч хүн сонсчул яах гэдэг. Хүй. Гү чи хаана байгаа юм бэ чи? Болооч. Хүй. Ингээ олдгүй маа энэ вэ шүү дээ. Хаана байна? Гү тэр түнжин толгоон хаана байгаа юм бэ? Хүш. Энэ байна дээ, энэ байна дээ, энэ байна дээ. Энд байна. Энд байна. Өдрийн хит хийлэгдэм бэ нэг энэ чи. Тэгэл ууйлах юм. Ээж нь хаана? Ээж нь хаана вэ? Хаагаад үлээд байгаа юм тий эцэгээ хайгаад болдгоо хаана вэ хаана вэ хаана вэ? Энд байна, энд байна. Цаашаа цаашаа цаашаа. Ядж байгаад айгу дөргөө. Засаг дарах. Сайн байна уу Эрдмаа? За сайн байна уу чи үзэж харагддаг хүч одоо манай гэрийг ийгүүл Сайхан өнгөрчжээ. За. Сайн байна уу Эрдмаагаа? Хөө маань телевизийн нэвтрүүлгээр гарах гэж би чинь хөл газар хүрдэг вэ. За сууцгаая. За миний хөө сайн байна уу? Сайн байна уу? За Таны явуулсан торгоор ийм гоё хувцас хийж өглөө шүү дээ. Баярлалаа. ах нь одоо өшөө олон говцож өвөл бүрээ сайхан үстэй ээж мэд хийж өгөн заа. Баярлалаа. Яста азтай хүү юм аа нэрээ. Өө гэрдэгч яасан гоё болоо вэ? Энэ бодууд их үнэтэй ид байх та. Нөгөө эдсэн мөнгнөөс авчихсан уу? Нэг хүмүүсийн ярьж байгаа юм сонсчод юуч бодохгүй энэ өөрөө сайн мэдэхгүй л ярьж байгаа задах чинь. Нааш. Ам хамар мамар гэж арай л их ярих юм чи ам хамараа жоох мэдэж ярина шүү заяа. Хамаараа ярихгүй За дугуй ачиж тэгээд ингэ. За үл мэдхэн цэцэгхэн годхон гэдэг тийм нэвтрүүлэг гэсэн. Чамайг одоо бүр Монгол даяар харан заяа. Тийм болохоор сумынхаа тухай, багийнхаа тухай, мөн засаг даргынхаа тухай маш сайн яриа шүү миний За хөө. өөрөг даалгаврыг өглөө шүү сумын захиргаа. Миний хөө. За. Миний хөө. За. За За сайн байцгаана уу? Хүшээ зурагтайхан сайн байна уу? Яста амьдаар ч нь харж байгаа нь гоё юм шүү. Сайн байна уу та? Сумын засаг дарга баяр магнаа. Аа за барь. Энэ Эрдмагийнх мөн үү? Мөн байна миний хөө мөн байна. Аа за. За бид нар яарт тавьж байгаа учраас хурдан шиг зураг авчиад явъя. За миний хөө. Өөх нөгөө орон даяар гаргаад байдаг юм чи одоо энэ үү? Сайхан Та яах гээд байна? Зүгээр сонирх чинь энэ одоо ер нь бараг цагаар ямар хүн үнэтэй байх шиг байна. Танаас л үнэтэй байх та. Чи зүгээр баг доромжлоорой. Бүхэл бүтнийг төмрийг хүнтэй зүрлээд байх үед чи. Юу вэ? Чи зүрлээд байх юм. За, за. Шууд эхэлчих тий. За шууд эхлэе. Цаагаар байгаас чимээгүй гараа. Бид гарах уу? Гарнаа гар. Аа за. Сайн байцгаана уу хүүхэд багчуудаа. Ингээд манай өнөөдрийн үд мэдих цэцгэн хотгонд нэвтрүүлэг маань эхэлж байна. Ингээд бүгдээрээ оролцогч хүүхдтэйгээ танилцацгаая. Ээжээ, Стоп. Юу вэ? хүүхд байх ёстой өстэй. Өөрөө мөнгө сайхан мөн үү? Биш баяр магнаа байна. Ямар баяр магнаа? Сумын засаг дарга нь. Юугаа хийж байгаа наана? Чи нээж нэг хоёр үг хэлдэг байгаа үстэй чи. Аа за за уучлаарай та болно болно. Чөтгөр шулам харсан юм шиг ээж ааваа гэж орлоо зүгээр. Харин муутай хүн догод юм сүргэж Дугаа чиг. Миний хөө. Ама. Уучлаарай та хэлж болно болно. Сони юм би нэг чи. За. Стоп. Та яах гээд байгаа юм бэ? Би таныг үгээ хэлгээд ингээд зохиод байна шүү дээ. Чи энэ чи үгээ хэлэх үг юм уу? Байшир гэдэг юм бид чи. Үгээ хэлэх юм зүгээр ийм юм болъё. За за за. Сони юм би нэг юм авах гэж зүгээр үнд очих юм чи яагаад байгаа юм бэ? Боли боли чи ор. Уугаж бид орох ёстой л доо. Чи дугуй наа. Мөнгө сайхан гэж миний дүү юу? Тийм байна. Хөөд сайн уу? Сайн сайн байна. За. За тэгэхээр манай үд мэд хичээлдээ болохоор ирж чадаагүй маа уучлаарай. Ууг нь тэр турцтай чинь нэг хоёр үг сойж гэж бодсон юм да. Харин хичээлдээ болохоор ягаад ч ирж амжсангүй л дээ. Стоп. Засаг дарга та суучихдаггүй. Шонгийн мочиг юм артан зогсоод байна шүү дээ. Чи зүгээр л хэлчихдээ. Сонгийн мочиг зочиг гэж хэлж. Яаж мэдхий зогсох суухаа бид бид нар чи. Нэг үг хэлчихэ. Та нар манай суманд байгаа шүү. За за тэгэхээр миний дүү давхар ажлыг хийнэ. Үд мэдгийнхаа малгайг өмсчих. Зургатаар аваад ориг юм харагдыг кордоноогоо хийчихдээ биш дээ чи. Хөөе миний хөө тэгэж яа хэлж яаж болдгийг. За энийг өмсчих. Өмсөхгүй. Яаж байгаа? Цаасан малгай өмсөх муу ёр тий тий. Аа за за тэгвэл хоёлаа үд мэдхийгээ дундаа байна гэж бод энэ ч тавьчих хөө. Тэгэж ард түмнийг хураад явах удаа ингэсгээ байж. За за. Стоп. Засаг дарга. Та яах гээд байгаа юм бэ? Зочин дээр байгаа тарах шиг ингээд ороод ирж байна. Чи юу сүртэй бай байсаа гэж хүнийг амттай сүрдээд ах юм. Мар одоо мэрч. Би ажлаа хийж штэ. Чи суудлаа хойшоо яваад байгаа би яах юм? За за за. Зургатаар гарах дуртай л юм байгаа зү гаргаж Чи дугуй чи. Ама. За эхлэв. За эхлэе эхлэе. За. Мотор. Мотор байгаа одоохоо. Ой! Мотор биш ээ миний хүү. Зураг авч эхэлж байгааг мотор гэж байгаа юм. Эхлэе гэж хэлээд монголоор ярь. За за. Тийм штэ. За. За эхлэе. Сайн байцгаана уу хүүхэд багчдаа үд мэдийг цэцгэн хотгонд нэвтрүүлэг маань эхэлж байна. Ингээ бүгдээрээ оролцох хүүхдтэйгээ танилцгаая. Наад үрчгэр дууч чинь миний би эцэг нь байгаа юм Аа, аа. за. За юу. Энэний их нь одоо миний авгаа байгаа юм та нарын байж байгаа гэрвдөө миний гэр байгаа юм энэний. Уучлаарай та аав нь юм байна штэ тийм ээ? Тэгээ яах вэ? Тийшээ дугаа сууж идэх үү? А чи зурагтай бичлэг бичлэг ирсэн байж тээ. Үгүй нэрүү магна одоо манад юмрын маяг жоо бэ. За чи дугуй гараад зүгээр. Оо бүр шомуул гэрлээгээ дагуулцаа. За. Хөөе та жоохон чимээг байлаа. Энд бид нар бичлэг хийж байна. Чи дугаа манай гэрт байж байгаа шүү чи аа. Хөөе энэ хүмүүсийг гаргасгаж болно тийм ээ? Хөш. Ерөөсөө та нар гараа байж. Бид нар хурдхан шиг бичлэг хийчихээ яваа тэхүү. Гэр Нэг аа байж болохгүй. Дугаа сууж байгаа нь сууж иж болохгүй мүү? Гарч ээ. Дараа нь таны зургийг авъя за. Мөхсийнх нь шивсэд. За засаг даргийнхаа тухай сайн ярина шүү дээ. Хамаагүй нэ ярьж мэр байна. Ам хамраа жоох мэдэн шүү. За. За засаг дарга. Би сонсч байна шүү дээ. Гарах гал байж чи яг л хүний явах гэж байгаа үйлдэлийг заагаад байгаа юм чи яагаад байгаа юм бэ? Засаг Би сонсч байна.